1000 төгрөг шүү. За, халуу дав. Хүү, reselling бизнес өө. Аа, зарна зарна. Энийг араа ээл өсгөө хөөе. Бато. За, энэ бичлэгийн тавтай морил. Тэгээд бид нар яг одоо live stream хийж байна. Тэгээд live stream ээр яг юу хийж байгаа вэ гэхлээр нэг өдрийн дотор 1000 төгрөгийг 100 мянган төгрөг болгох challenge хийж байгаа. Тэгээд манай stream дөнгөж хаслаа. Тэгээд сая нэг хүүхэд над дээр хүрч ирээ шууд 1000 төгрөг өглөө. Тэгээд зураг дарууллаа. За, тэгээд бөөндөө цаашаа явцгаая да. Сайн байна уу, эгчээ? Та ингээд надад 1000 төгрөгөнд ямар нэгэн юм зарж чадах уу? Надад зарах юм байгаа уу танд? Оо, эднэр ингээ 1000 төгрөг юм уу тий? Аа, тэрнээс аа. А, энийг нь авч. Намайг. Оо, баярлалаа. За. За, бид нар guys одоо энийг зарах хэрэгтэй зөө. Гадаад хүн л авах байлгүй дээ. Монгол хүн одоо ийм юм авахгүй л үү дээ. Аа? 500 төгрөг өгөх юм уу? Чамд байгаа юм уу? Чамд хэрэггүй юм уу? За, авъя л даа. Яа, ямар хөөрхөн юм. За, баярлалаа, баярлалаа, баярлалаа. Excuse me. I'm doing challenge in YouTube where I'm turning $1 into $100 in a day. Okay. And I just bought this product. Would you like to take this product from me? No. So what do I have to do anything? No. I'm just selling this product. Oh, you're selling it. Yeah. So I don't have any cash on me, so I can't get it. Okay. I would love to support you though, but I came out here solo dolo. Okay. Thank you. Та нарын хөргөчний наалтыг эндээс 3000 төгрөгөөр худалдаж авах уу? Юуны наалт? Хөргөчний наалт. 3000. Аха. Оо, энэ чинь аймар гоё зурагтай болж шаардлагатай. Йоо, ийм хөрсний наалт олдохгүй шүү. Өө, бүр stream хийгээд байна шүү дээ. Stream хийж. Авъя. 3000 гаруй. За, шилжүүлж ан дансаа хилдээд өгдөө. Яасан? Оо, за, thank you, thank you. Авсан үгсэндээ үлзийтэй. 4500 төгрөг 2K profit. JRT-гээс 1500 төгрөгийн donation орж ирсэн байна. Thank you. За, donation-гуудыг бол тооцохгүй байгаа. Яг зөвхөн IRL stream хийгээд ингээ явж байхад өгсөн donation-уудыг тооцож байгаа шүү. Биш ээ, donation гинэ. Юмнуудаа тооцож байгаа гэсэн үг. Саяны тэгэхдээ хөрсний наалтыг 3000-д зардаг бол бас л эвгүй шүү аа. Нэг бол нэг хүнтэй хайж чулуу даавуудаад азаа үзэхгүй. Тэгэхүү. Одоо энэ 1000 төгрөгөндөө азаа үзчихв. Хоёулаа ингэ заяо. 1000 төгрөгөнд хайч чулуу даавуудаа заяо. Шууд нэгээр. Тэгээ ялт нь 1000 төгрөг авъя тэхүү. Болж гинөө. За. За, чи 1000 төгрөг гаргаад ирчих. Hard work гэж олсон 1000 төгрөг шүү. За. Халуу дав. Яа! За, би одоо саяныхаа дансанд өгсөн 3000 гараа болоод тэгэнгүүтлээ яг заа. За, энэ 500 төгрөг бол одоо юуных гэсэн үг шүү? Данснаас авсан 500 төгрөг гэсэн үг шүү. Хайч чулуу дав. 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 Сайн байна уу? Хоёрт бэлэн 2000 төгрөг байгаа юм болоо. Аха. 2000 төгрөгөнд хайч чулуу давуудаа тэгээ ялсан 2000 төгрөг авахаар үзэх үү. За, хоёулаа шууд 1000 2000 төгрөгөө энд тавьж байгаа л үзчихье. За. Шууд нэгээр шүү заа. Аа, за. Нэг аа, за, хайч чулуу дав гэж за. Хайч чулуу дав. Хайч чулуу дав. Яа, энэ challenge бүр хэцүү байна. За, хураад чи хайч чулуу даван дээр азгүй байгаа дээ. Залуучуудын Ганцаар. тамирчид маань бас За. энэ уралдаж бас эрхэм тамирчид Аа, за. байгаагаа ах нартаа бас харуулж өрсөлдөж байгаа. За, ингээд тамирчдаа бас амжилт хүсье. Албан хамгаалах тушаалтаар дэмжиж. Надад 500 л шүү дээ. Танд хаана 500 байсан? Сая би энийг чичж алдчихсан. За, хоёулаа 1000 төгрөгөнд яхан шууд хайч чулуу дав юм уу? За. Хайч чулуу дав. Хайч чул. За, өнөөдөр энэхүү Okay, за guys, 2000 төгрөг. Ингээ ерөөсөө алдаад оноо л өгөөд тах юм тий ерөөсөө. Хоёулаа одоо хайч чулуу давж 2000-аа шууд. Хайч, чулуу, дав. За, тэмцээнийг олон улсын хэмжээний мастер Тэмүүлсэн хэвээр байна. За, тэрний ард дээр долоон тамирчин хойноос нэхэж байгаа юм байна. Энд олон улсын хэмжээний Миний мөнгө 1000 төгрөгөөр надад хоёр зураг зарах болов. 500 төгрөгийн нэг нөхөлөө. Үзье дээ. Хичээг нэрээ да. Хичээ. Та надад дахиад юугаа зарах уу? Тийм хэрэгтэй байгаа юм. Харин тийм амар одоо та бичлэг хийгээд ингээд чалленж хийгээ яваад байгаа. Хичээгээ багаа. За. Танд та ингээд надад зөө 1000 төгрөгөнд хоёрыг өгнө гэж байх уу? Босгоод үнээр нөхөн. За. За. Хоёрыг үү? Нэр юу? За, баярлалаа гэж. Гөөж байгаа юм чинь. Яах вэ? Тэр чи байна. За, энэ хоёрыг ингээд. За. Баярлалаа. За, би бэлэгшээгээд өгöd байгаа. За, манай стримийг үзэж байгаа хүмүүс талбай дээр энэ их ингээд хөрсний наалтнууд зарж байгаа шүү. Тэгээд ирж авцгаагаарай. За, W өгч, W өгч. W өгч, W өгч. А, сайн байна уу? Чи надаас хөргөчний наалт худалдаж авах уу? Аа. Хөргөчний наалт худалдаж авах уу? Хөргөсөн. Үгүй, хөргөчний наалт. Үгүй. Үгүй. За, баярлалаа. Чи надаас хөргөчний наалт худалдаж авах уу? Хөргөчний наалт худалдаж авах уу? Хэдээ. Энэ хоёрыг ингээд шууд 10 өглөө. Бэлэн мөнгө авах. Бэлэн мөнгө авах уу? Шилжүүлж болно. Дансаа мэдэхгүй карт. Карт л байна. Ойлоо ATM орчих тэгвэл. ATM ээ. Болж гинөө? За. За, тэгээ ойлоо ATM орчих. За, 10,000 төгрөгтэй болчих юм бол хэдүүлээ 10,000-аар яах вэ гэсэн. Чам хэн гэдэг билээ? Мандах нар. А? Мандах. Мандах наран. За, W мандах наран, W мандах наран. Энэ хүүхэд ингээл надаас шууд зугтаачвал яах вэ гэсэн. Ингээл зугтаачвал яах вэ? Хүйтэн ундаа аваад за мөстөө колагаа орой гэж юм. Yeah. My man. Okay, thank you. За, авсан үгсэнд төлцдөг. За, баярлалаа. Хүү, reselling business өө. Та нар над mindset-ийн янз, Minecraft-ын эвдэл. Okay, мөнгө ол. 5000 биш ээ, 1000 төгрөгөнд онигоо байл. ChatGPT-гээр онигоо гаргуулж байна. Ихчээ энэ талх шинэ үг гэсэн шинэ шүү гэсэн. Тэгвэл би арай хуучин нэг яв хатуу талх гоё байдаг. Нэг хүн номын дэлгүүрт номны үнэ хямдруулалттай үгүй ээ гэхдээ уншихгүй бол үнэ төлбөргүй. What the fuck? Хүнтэй уралдах уу? За ээж та 1000 төгрөгөнд хүнтэй уралдах уу? Аймар гүйлт байна өө. Би ч уг нь гайгүй гүйдэг дээ. Хоёлоо шууд эндээс тийш хүртэл 5К уралдах уу? Гүйгээд. Аа, яах вэ? Үгүй юу. 5К уралдах хүн байна уу? А? Түрүүлж лай болно. 5К штэ. Тэр чигээ түрүүлэх юм бол easy 5К юм шүү. За, манай хүн уралдъя л гэж байна. Дан чи тийш очиж зогсож байгаа юм байна. Одоо яг нэг өвс чи ингэ дуусч байгаа шүү дээ. Тэгээ энд нь ингээл хөл нь хүрчих юм бол болоо гэсэн. Давчвал яах вэ? Яах юм. Тэгээ яв давчвал ялна шүү дээ. Харин өвсөө ингээд хөл чинь давах хэрэгтэй байхгүй. За, 1 2 3. Энэ уралданы тоглоом биш шүү. Сая хүүхэд орж ирлээ. Хүүхэд орж ирсэн. Аа. Чав хэн гэдэг билээ? Тэмүүжээ. Окей. За, тоол. 1 2 3. Стримээ хадгалах юм бол. Хадгална. Дугуй орд орно. Харин тийм ээ. Манай миний бас дугуй урд дугуй. Аль аль нь л орсон шүү дээ угаасаа. Яг та хоёрын гэтээ За, хоёлоо эсвэл зүгээр задлах мадах юм шууд дундаа чи. Тхөө. Эсвэл нэг ундаа л. А? Ундаа л авчих. Ундаанд авчаа. Чээс ороод тас шүү дээ. За, ундаанд явж явж тэгвэл. Би ч гэсэн нэг юм олж уухгүй бол бүр хэцүүтлээ. Тэмүүж. За. Яа. Алдаал явах юм а тийм ээ. Алдаал явах юм. Алдаал явах юм аа. Wait. What? Өнөөдөр challenge аваад байгаа юм уу өгөөд байгаа юм уу? Challenge авч байна. Авч байгаа юм уу? За, challenge авч байгаа тий. Тий. Ямар challenge? Чамд хэдэн төгрөг вэ? Одоо 30 л та. 30 аа. Үу за. А, найзынхаа төрсөн өдрийг тэмдэглэж явж байгаа. Аа за. За, 10 к. За, ямар challenge? Ямар challenge вэ? Shadow boxing мэдэх үү? Нөгөө нэг Аа, ингээд хийдэг үү? Тэр чинь эвгүй. Эвгүй юу? Арай өөр юм байна уу? Энэ тоглоо үзүүлчихээч. За. Эсрэг хийх ёстой үстэй. Яг гурав удаа дараалаад авах юм бол зөв гэсэн. Оо. Юу болчихов? Хоёр дагцсан бэ? Одоо сүүлийн. За. За. Хоёр дагц. Хоёр дагцсан. Одоо тэгээ би дахь саний хоёр үлдээ дахиж хийх ёстой. Энэ хоёр үлдэж байгаа. За. Яа! Барахгүй байна. Би ер нь тоглоом моглоом амар өөр challenge байхгүй чамд. За, өөрөө. Та хоёр яг тэр байгааз. Аль? Яг эндээс. Сайн байна уу? Чамтай манай өвөө нэг зураг авахулъя гэдэг. Аа за. За, баярлалаа. Donation. За, хоёлаа ингэж зөө. Чам challenge орж ирчихсэн. Challenge орж ирж байна. Нэг саналт 1К. Нэрээ юу? Аа, одоо гар дээрээ шууд нэг суналт 1К. За, ингэж зөө. Би сунаачаа тэгээ уралдъя. Болж байна уу? За, та нар хүлээч зөө. За, би яг энд за зүлгэн дээр сунаачъя та. Яг гайг авчих хаа. За, эхэллээ шүү. Яа. За, 25к орчихыг харъя. Йой. 26к. Йой. За, одоо уралдана гэдэг байгаа. Энэ би тамир манддаггүй яа. Би тамир манддаггүй. Donation биш, challenge өгвөл харин баланс дээр орж болно. За, хоёлаа яг ингэ заяа. Хоёлаа ингэ заяа. Тэр нэг өвс байгааз. Тэндээс яг энэ хүртэл уралдъя. Одоо яг энэ дээр ингээ хөл нь хүрч ирэх юм бол ялна гэсэн үг. Easy. За, thank you, thank you, thank you. За, thank you, challenge гэсэн thank you. За, энэ түшгээн түлээж байгаарай. Уг хоёлаа эндээс. За, 1 2 3. Яа, за. Grinding, guys. Яа, за, баярлалаа. Яа. W Kids, та нар хэн нэр нь дэлч? Сүхбол. Сүхбол. Анх Эрдэнэ. Энхбат. W Сүхбат, Анх Эрдэнэ Энхбат. За, bye. За, bye. Буухан болж ууя. Би яг үхлээ. Харангатлаа. Би номер манддаггүй. Ундаанаагаас санд бас. Байх. Өө, тэгэх юм уу? Одоо гэс ус очиж тэглээ. Бос биш, ундаа. Ундаа ямар ундаа? Аа, хүчтэй юм. W нар мандах. Уул нь мандах. Аа. За, sorry. Мандах нар. Sorry, sorry, sorry. Зүгээр л мандах нар. Нар нь биш. А, мандах нар юм уу те? Үүх. Би ч гоё фэнүүдтэй юм аа. Хайртай шүү та нартай. Одоо нэг охиноос очиод IG-г нь авч чадвал 30к. Окей. Яа, баяжж та бүр. Ажилдаа орсон. Oh, thank you. Хийж ш. Уучлаарай. Бүр аймар хөөрхөн харагдаад ажигаа өгч болох юм болов уу? Аа, хас 100000 авраа. Хас 100000 авраа. Зүгээр бууж өгч болохгүй. Бууж өгч болохгүй. Уучлаарай. Ажигаа өгч болох юм болов уу? Аха. дээр бичиж гэж. Баярлалаа, чадчихлаа. W хөөе. Хөөе. Яах юм бэ? Хөөе. Хөөе. Та нар над Mindset янз Minecraft-аа нураа заяа. За ийм авсан шүү чат. Үу. Би ялчгүй зөв үнэ олж өгчээ. За бро бол. Thank you, challenge өгж байгаа юм. Thank you. Одоо нэг PC орчмоор байна. Тэгээд хүнтэй нэглээд нэг яадаг чинь те. Юугаа нэг Valorant ч юм уу, CS ч юм уу. Бүгд дотоод ч идэх юм. Өө энэ Valorant ч нэг хүүхэд. Панда надтай Valorant-оор 10 кат нэглэх үү? Аа. Үгүй. CS 10 кат нэглэх хүн байна уу? Тэр цаатын ойл магадгүй баг. CS 10 кат нэглэх үү? Хоёлоо Valorant 10 кат нэглэх үү? Хүн багтай биш байна. За, random guy дээр rap дэмбэ авсан 20к. Хойд rap мэдэх үү? Rap мэдэх үү? Rap мэт я. Нааш. За, чи намайг муулаарай. Тэнэг дебил хэзээ ч бичлэг хийгээгүй дебил мал. Тэнэг дебил хэзээ ч бичлэг хийгээгүй тэнэг мал гинэ. Фүү, наа чи амар панч вэ. Comeback байна уу? За, би бууж өглөө, би барахгүй байна. Хүүхэд рүү рэп юм байдаг юм яах вэ? Бэлэг өгчөө. Йоо, юу юм? Аа, зүрхний юу? Йоо, чам хэн гэдэг? Тэнгис. W Тэнгис, W Тэнгис, W Тэнгис. За, хүмүүстэй өдөн кологоо орой гэдэг юм уу? Хөө чи надаас ийм амар коланы түлхүүрний оосор авах уу? Тэгэл та. 5000-аар. Оо, за нэг картлын. Надад карт. Оо, но но но. За, зүгээр утсаа даруул, зүгээр даруулъя, зүгээр даруул. Аа, за тэгье. За, Fortnite Plus ч гэсэн хийж. Хайдтай надтай 5000 төгрөгийн хайчлууд авах юм байна уу? Тэгээ гэлэн 5000 надад 5000 шүү дээ. Би ялвал а? Шилжүүлээ. Ой. Нэг нэгээс бүр хайч чулуу дав гэж. Хайч чулуу дав. Стрим хийгээд байгаа. Тийм шүү дээ. Намайг үзээрэй. Манай W охтууд. W in the chat гэдэг байна. W in the chat. Аа за 1 2 3 W in the chat. Like and subscribe. Like and subscribe. Сэндэж бүр игнорч. Хоёр надтай 5к хайчдууд авах уу? Яг одоо. YouTuber үү? Яг хайч чулуу дав гэж шууд. Хайч чулуу дав. W Cosmic, W Cosmic. Hi. Намайг харж байгаа. Ба та нар ямар муухай юм бэ? Bombardiro Crocodilo эсвэл түн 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 сахуур. Ignorant. Bombardiro Crocodilo эсвэл түн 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 сахуур. Түн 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 сахуур тралала тралала. Тралалеро. Тралала тралала эсвэл капучино о ассасино. Капучино ассасино. Капучино ассасино эсвэл балерина капучино. Балерина капучино. Би байгаа штэ ага. Орын дийди. Та дундаас надад 5 к хайчдад авах юм байна уу? Дараа тоглоод үз. Хайч чулуу дав. За. Хоёул зодсон. Энэ мэддэг аяна. За. Аймар зодод байгаа. За зүгээр. Э, чам ингэж. Ихэн баяр. W ихэн баяр. Яах ёстой? Хай чулуу даав гэж нэг гаргаал. За. Хайч чулуу даав. Хайч чулуу даав. Хайч чулуу даав. Аймар шүү. Яа! Хай шүү. 10 к Яагаад дандаа хайч чулуу юм бэ? Одоо бид нарт 33,800 төгрөг дутаад байна. Манай challenge дуусахад за ийшээ дандаа хувцсны тасаг хувцас заахан чашин. Чиний тий. 65. Ха? 5000. Энэ ингээд нийтдээ юу? Ингээд боолоороо 5000 12. Оо тийм үү. За саяныхыг авсан хоёрыг авнаа. Хоёрыг аваад бүтэн ийм юугаар нөхчөлтэй уг нь. Сэтээр нөхчөл. Найзууд майзуудтайгаа хамт огтно. Тий. Хоо бам барам бам бам. Энэ одоо яг юу юм тараг юм уу? Аль нь гоё? Pineapple flavor lactic acid bacteria beverage гэнэ. Их чи шууд таглагийн задлал уучт юм байна тий. Соруултаас цолоолоо. Аа. Соруулгаа хийгээл. Соруулны энэ дотроо байгаа юм уу? Дотроо байгаа. За эндээс Уг нь хоёрын төрөл. хоёр л төрөл байгаа юм уу тий. Энийг ингээ хоёрыг авч. First investment. Мм. Bottom цаас байгаа юм болов уу? Нэг маркертай. Аль хямдхныг л авчи. 1000 болох юм уу тий? Арилахгүй маркертай аль хямдхныг авч байгаа 500 төгрөг. Ааха. Арилахгүй болох юм уу? Болно. Саяны маркер цаас 2000 төгрөг боллоо. За guys энэ араа W or L investment. W or L. W or L. Мөнгө нахуу. Мөнгө нахуу. Агаа. Мөнгө нахуу. Энэ ус хэдий ихчээ? Хоёр ус авчи. тий. Та карт уншина зү. ない。カー Хүүтэн юм өгч. Хүүтэн хүүтэн. За юу гэж ичгүй самбар дээр. За guys боддоо баахан юм уух юм авцсан. Тэнгууд л самбар дээр юу гэж бичиж явах вэ? Одоо хүрээлэн дээр гүйгээл дуусч байгаа хүмүүс байгаа. Тэгэл яг гүйж дуусахад нь хүрч ирээл 5000 гээл усаа өгөх гээд байгаа шүү дээ ерөөсөө. За одоо болохгүй бол тэгэл speaker дээр дуу тавиад одоо дуулахаас арга байхгүй guys. GG's guys. Тэр боодол ундаа шиг юм мэд самбар W ус мэд. За энэ сүүг нэгийг 1500 юм уу 1000 гэж зараад усаа 5000-аар зараад ер нь тэгэж явъя зөө. Тэгэл үлдсэндээ challenge хийх. Болоо. За W train, W train. Анхаараарай. За хүрээлэн дээр ямар ч сүүдэр байхгүй. Ус 5К, сүү 1.5К, 3-ыг 4К, 5-ыг 6.5К. Андо мөнгө нахуу, мөнгө нахуу. Энэ соруул нь хаана байгаа юм бол? Аа, энэ дотор байгаа юм байна. Юу гэж одоо энэ яг сүү бас биш юм шиг байна. Энэ одоо probiotic fermentation гэнэ үү? Энийг яг юу гэж дууддаг юм бэ guys? Beverage. Аа, ус зарна, ус зарна. Хүмүүсээ ус авах уу? Над руу хараад байгаа мөртлөө хариулахгүй ямар ч юм. Хоёр ус авах уу? А, ус авах уу? Ийм том ус байна. Экос. Экос. Эсвэл ийм ус. Эсвэл ийм юу байна? Сүү байна. Авахгүй юм хоёр? Авъя. Мөнгө байгаа юм уу та хоёрт? Хоёр үнэгүй өгөхгүй шүү дээ. Ус. Энэ яг тэгэхдээ сүү мүү юм уу? Бактерийн beverage гэхээр одоо юу юм? Ашигтай бактери. А, ашигтай бактери гэж бичиж байгаа. Гэхдээ хүмүүс ойлгохгүй шүү дээ. Байгуу ойлгож чинь. Тий, ашигтай бактери гэж бичиж байгаа. Яа, манай хүн аймар 3D л бичиж байна текстээ. Яа. За, энийг хараарай guys. Зарна гэж бичихгүй юм уу чи? Тэгээ бариа явахаа зарах гэж байдаг гэж. Аа, тийм үү. Зүгээр ингэ явбал яг уу. Зүгээр Аа, тийм үү. Аа, тийм үү гэж. Хажуугаар өнгөрсөн хүмүүс зүгээр аа, тийм үү гэж. Зарна гэж бичихгүй наац те. Зүгээр аа, тийм үү наац те. Ингэ явбал та нар ингээ хүмүүс худалдаж авахаар байна guys. Арай томоор. Наад чинь би шууд гараад ойлгохгүй байна. За, тэгээд guys, ер нь stream үзэж байгаа хүмүүс эцэг эхээ хайрлацгаагаарай, хоолтой, устай, ундтай та нарыг мөнгөөр дутаахгүй өсгөж байгаа эцэг эхдээ одоо бөөндөө хайртай шүү, баярлалаа гэж хэлцгээгээрэй, ачийг хариуцгаагаарай. Үнэхээр яг ийм юм ингээ зараад явна, амьдралаа босгоно гэдэг бол бас аймшигтай ажил шүү guys. Тэгэхээр эцэг эхдээ бөөндөө яг одоо баярлалаа гэж хэлцгээгээрэй. Үнэгүй тарааж байгаа юм болов уу гэж бодох юм байхгүй харин. Аа, шээ. Хөөе. Утсан дээрээ зарж байна гэ хоолойгоо бичээд наад дээр чи ингээ loop лээ repeat лээ, тэгээд уус ашигтай багтаар зарж байна. Voice record. Хой. Тэгэж явж үзэхгүй заваач. Өөртөө орилж ирсэн нэг speaker дээр явсан дээр шүү дээ. Ус ашигтай бактери зарж байна. Ус ашигтай бактери зарж байна. Ус ашигтай бактери зарж байна. Олноор авбал хямдхан. За, одоо харж заяа guys. Одоо энийг ингээд Яа, би бүр аймар cringe юм байна одоо. Аймар ичих юм байна. Йоо. Ус ашигтай бактери зарж байна. Ус. Зайлаа. Үнэн өөлөн. 1500. 3-ыг авъя. Оо, болж байна, болж байна, болж байна. Алинаас нь авах юм? Ананастай, peach тэй. 3 3 3-ыг нь peach нь авах юм уу те? За, та нарт сайхан задлаад өгчлөө. За маа. Гурван саруултай. Баярлалаа. Йоо. За, 3-ыг 5000 гарц зарц. 5000 гарц зарц. За, бас нэг бүтэн юуныхаа мөнгийг олцсон. Юу лээ? Нэг юм бүтэн. Нэг баялагийнхаа. Нэг тий, энэ юу гэдэг бол энэ лок юм гэж. За, би энэ ганц үлдсэн ширхгийг ганцаараа уучтай. Хооноос дээр. Хуваана. За, ээл бизнес гэж. Бүтээгдэхүүнээ өөрөө хэрэглэж байна. За, наад чинь за энэ L самбар or W самбар. L самбар or W самбар. Хоёроо сүү авах уу та хоёр? Та хоёрт мөнгө байгаа юу? Та хоёр ийм сүү худалдаж авч болно. Эсвэл ийм том ус байгаа эко ус гэдэг. Худалдаж авах уу та хоёр? Ийм гоё самбартай хараач. Гоё биш гэж үү? Ичээд байгаа хариу хэлэхгүй юм үгүй тийм гээд. Хоёр stream д орж байгаа шүү дээ. Хэд юм бэ энэ? А одоо энэ заяа энэ ингээд нэг ширхэг нь 1500 заяа. Тэгээ гурвыг авах юм бол 4000 заяа. А ус нь болохоор 5000. Та хоёр ч аймар яг тийм сүү уухаар хүүхдүүд харагдаж байна да. Та хоёр одоо ингээ ашигтай бактери уух юм бол өснө штэ. Наад өсөлтөнд чинь хэрэгтэй. Ус нь усаа одоо дандаа. Хүү хүртэн Антарктикаас ирсэн. Хариул 20 мянган төгрөг үү? 20 мянгыг чинь сая тав хариулахгүй юм шиг байгаа. За, задлуулчаад та хоёр хүрээд ирэх юм уу? Өө, энэ бэлэн мөнгөгүй байх чинь хэцүү юм байна. Би задлуулсан юм уу? Хаанаас задлуулсан чи? Аа, ус авна шүү дээ. За, баярлалаа. Яа, ингээл явхад W or L, W or L. Харин тий чи ингээд зарна гэхгүй зүгээр ингээд нэг тарааж байгаа юм шиг харагдана. За, болохгүй бол тэгээд хүмүүс тараагаад дуусгах дөө. За, цангаж байгаа юм байна уу? Аа. Сагсаар нэгэлждэг юм. Шиг зүгээр. Би тамираараа л мөнгө олъё. Би тамираараа л мөнгө боссон. Та нар ус авах уу? Цангаж байгаа юм байна уу? Ай зүр төв ор юу? Ус авах уу? Тэнгэр лүү нисээрээ бүр илүү хүсээрээ хүртэж чадхаа хүртээд хурдаа нэмээд хүчтэй тэсрээрээ. Йоо хөөе, ноён талхны гад юу лээ, ноён талхны үсчний газар өө. Ноён талх. Ээ. Сайн уу, сайн уу. Сайн байна уу? Аа, баярлалаа. Хоёулаа зураг авах. Чи ус авах уу? Чи аймар цангаж байгаа юм шиг харагдав. Аа, тий, ус авъя. Ус авъя. Ус авъя. Ус авах юм уу? Ус авъя. Авъя. Худалдаж уу? Худалдаж тий. Та юу хийж байгаа? Аа, нэг challenge хийж байгаа байхгүй юу? Тэгээ ингээд юм хум зарж байгаа байхгүй юу? Тэгээд нэг одоо нэг юм том ус байгаа байхгүй юу? Тэр нь 5000. За. Авах юм уу? 5000. Тэгээ юу гэх юм та? Ус өгнө. Би чамд тийм нэг сүү шүрэг өгье. Нэмээд өгье. Нэмээд. Нэмээд өгье. За. Бато. Мэдэхгүй байгаа. Мэдэхгүй гэдэг чи юу гэсэн үг юм бэ? За усаа рас. Би чадахгүй байна гэж. Чи бүр аймар улайчихсан шүү дээ нүүр чи. Чадахгүй шүү дээ. Чи та ийм ашигтай бактери авахгүй биз? Нэг ширхэг нь 1500. Карт уншаа. А, карт уншихгүй. Нэг ус хийснээ зүгээр нэг ийм хоёр устай юм шиг те. Оо, ингээд сууж. Хичээл номоо сайн эцгийгээрээ, тэгээд оюун ухаанаараа мөнгө олдог болцгоогоорой. Одоо үед чинь онлайн орчин яаж хөгжиж байгаа вэ? Аймар нэг тийм худалдааны төвийн голд нь ирсэн, усаа аваарай ч гэж. За усаа усаа. Наа чи аймар хэцүү байна гэж. Нойл цэвэрлж олсон ч бай. Шал угаасан ч бай. Яаж ч олсон байсан заяа. Хэзээ ч олсон мөнгө чиний өөрийн хөдөлмөрөөр олсон мөнгөнөөс чинь баас нүртдэггүй шүү. За эмээ ус авах уу? Энэ усаа янз 5к зарч идэггүй. Тэгээ хоёул энийг уу болоо идэггүй. Энэ хүүхдээ яг stream үзээд байгаа байхгүй. Үгүй гэж. Үгүй гэж яг мэдээд байгаа байхгүй. Энэ stream үзээд байна шүү. Өө, чи ус авах уу? Нааш. Та хоёр заяа. Устай зүгээр яг энэ блокийг ингээ бүтнээр нь авчих юм бол аа зүгээр та хоёр шууд 12 төлөв үгүй. Та нарын одоо зөө энэ 12 шигтэй энийг бараг доор хаяж 2 өдөр уу шүү. Ийм гоё самбартай харалтай. Сэтгэлээрээ зурсан байгаа сте. Зүрх мөрхтэй. Нэг л үлдсэн. Ганцхан шиг үлдсэн. Агаа нь ингээсээ 100 шиг зарцсан байж байна. Тий. Ганцхан үлдсэн. Чамд энийг бүр хямдруулаад өгч байна. За манайхан ингээс бүгд ав ав гэж бичээрэй. Комментэн дээр ав ав гэж бичээрэй. Аймар усын магтаар, усаа магтаар, усаа магтаар guys, усаа магтаар. Энэ комментэн дээр хүмүүс ав ав л гэт. Би юу болж үзсэн, үнэхээр гоё ус байсан шүү л гэж. Монголд ганц гэж ш тараа. Ус гоё гоё аваа гэнэ. Би авсан, аймар цэвэр 100% гэж байна. Ориг ус гэнэ. Ориг шүү нэр ориг ус. W water. W water. Ийм ус өөр хаана ч байхгүй. Үнэхээр гоё. Ой, тоохгүй яваад үдэнс. GG guys. За усаа хэндээ ч хэлээд байгаа юм. Энэ гадуураа ингэж бод хүмүүс авахгүй нэ. Сайн байна уу? Чи ус авах уу? Ус авахгүй хаа сүү авах. За. Зүгээр дээ. Аа нь ингээл эндээ хонч. Чи ус авах. Авахгүй байсан зүгээр дээ. Хаана хүслийн үгээрч. Ах автобусаар явах байхгүй байгаа. Аймар хэцүү байдаг байхгүй. Хэд хүртэл stream явах вэ? Бас мөнгө гэж арна, мөнгө гэж арна, мөнгө гэж арна, мөнгө гэж бас байгаа. Авсанд нь гар ус гэж. Мөнгө аа ус авъя, за авъя. W water авах юм уу? За аваа. Өөндөө сайн маркетинг хийж байгаа guys. Нөгөө давхар боллоо. W Kids W W W. Яа, энэ өдрийн нэг хэдэн cringe лэлтчих хэвээ. Хэдэн өдөр гарахгүй те. Ундаа авъя. Ус энийг үү? Байгаа нь чамд хариулт өгье за. Андуу чи ингэх үү? Энэ усан дээр энийг нэмээд авах уу? Тэгвэл дагаан зүгээр швамд энийг ингээд бүтнээр нь өгч. Энд чи хэдэн төгрөг? 1 2 3 4 5. Энэ ингээ хариулт за. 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 Баярлалаа. Би Чамайг хэн гэдэг? За W W W 20 мянган төгрөг бичээрэй. Сүүгээс чинь чи одоо тэг авбал энэ бүгдийг л авна шүү дээ. Аа энэ ингээ бүгдийг энэ 8 ширхгийг би чамд зүгээр шууд заяа 8 л өгье. Танд энийг нь бичээрэй. Бүгдэнг нь агаам бичээд өгье. Чиний барьж ингээд. За нэг ингээд орохоор нь эндээс шалгачих за. Тэнгууд за яг саяны 15-ын ашигнаас болохоор юу байхгүй юу? 7000 ашиг байгаа байхгүй юу? 7000 ашиг. Тэгээд энэ чинь нэг нь бас бүтэн дууссан тий. Тэгээд юутай гэдэг чинь. Хоёулаа чинь 66 мянгатай. Оо ороод ирсэн. 5000 ороод ирсэн. Аа. Ой агаан тэгээд энэ чинь 8000 8 зараа гэсэн шүү дээ. Чаа сая 5000 орж ирлээ шүү дээ. Үгүй нээрээ энэ хараа guys 5000 орж зараарай. Хөө. Йоо guys энийг хараа ээл өсгөө хөөе. Not spelling right. Challenge. Challenge. Challenge гэж бичсэн байна. Нөө жиж. Oh my god. Манайхаа энийг хараа. Oh my god. No. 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 Өсгөөгийн бичгийг хараа challenge гэж бичсэн байна. Э И үсэг хоёроо март. Ээ сугаа. Ээ сугаа. Хас хавар энийг өөрөө бариа явц. Э болио. Би шинэ цаас авдаг гэж өөрийгөө мөнгө. Орчжоо юм аа. За баярлаа. Юу нү? За манайхаа хоёр ус сүнүүдээ зарж дуусгалаа. Оо юу challenge. Challenge гэж бичсэн. Хас 100000 авраа ээл твисүү ээл твисүү. Яа чамайг. За guys W's бидүүлээ бүтээгдэхүүнээ зарж дууслаа. Бичээрэй 8000 нэм. Өөр зарах юм одоо дууссан. Энэ маркерыг зарах уу? Yeah, challenge гэж бичсэн маркер. За хайчлуу тооцч тийм үү? Эвгүүрэндээ аа. Залуучуудаа 20 мянган төгрөгийн тайжлууд авах уу? 20 мянгаар уу? А тэгээ. Та хожих юм бол би танд 20 мянган төгрөг өгнө. Би хожих юм бол та надад 20 мянган төгрөг өгнө. Гурваар. Мөнгө олж авч байгаа юм уу? Challenge. Тэгээ одоо юм challenge бичлэг стримийг яваад байгаа байхгүй юу? Тэгээд 1000 төгрөгөөс 100 мянган төгрөг болох challenge тавьж байгаа. Хайж чулуу дав гэж гаргая заяа. Хайж чулуу дав. Яа. За байж байгаарай. Хайж чулуу дав. Хожсон биз дээ. Би энэ хайж чулуу даван дээр ямар ч ёндоогүй юм аа. За. За амжилт хүсье. Энэ аав дээр Манай стрим энэ хүрээд дуусч байна. За бид нийт олсон балансаа бодох юм бол 100 мянган төгрөг бол давсан гэж үзэж байна. За тэгээд яг одоогийн баланс бол 62 250 төгрөг боллоо. Би яг сүүлд 100 мянган төгрөг болгож жогоод чадсангүй. Тэгэхээр одоо хэдүүлээ 62 мянган төгрөгтэй дуусчихна гэсэн үг стрим. Тэгээд ерөнхийдөө бол орой болчлоо. Хэдүүлээ 11 цагаас стрим эхэлсэн. Тэгээд 8 цагийн турш за нэг дунд нь завсарлагатай нэг цаг гээд тэгэхээр шууд 7 цагийн турш стрим явцсан байна. Тэгээд энэ хугацаанд бол яг нийт бүрэлдсэн мөнгө бодож үзэх юм бол 100 мянга бол хангалттай давсан гэж бодож байна. Хайж чулуу даваад гэж битгий яар надтай. Хороотгол байсан юм байна. Хороотгол байсан юм байна. Ардаас л хороотгол зөв сонголт байсан. За тэгээд стрим үзсэн хүмүүстээ баярлалаа. W's in the chat. Okay. За Donald Duck явчих. Тэгээд дуусгах.